За, өнөөдөр ингээд хоймор сайхан нутаг Хөвсгөл аймаг дээр маань бол Улаанбаатар хотоос, Баянзүрх дүүргээс, Налаах дүүргээс, Орхон аймгаас, Дархан уул аймгаас, за тэгээд бусад ийм салбар зөвлөлийн нэг арчил клубын маань гишүүд бол хоймор сайхан нутаг Хөвсгөл далайн ээжээ маань дөнгөж хөвөөн дээр ингээд эрэг дээр нь ингээд зочилсан байна. Тэгээд би болол Монгол брэнд гэдэг холбоог бас ингээд тэргүүлдэг. Өрхийн үйлдвэрлэлийг, борлуулалтыг нэмэгдүүлэе гэдэг тийм л ажлуудыг бас ингээд 2016 оноос хийгээд явж байгаа. Өнөөдөр ч гэсэн бас хийгээд явж байна. Тэгээд бас өрхийн үйлдвэрлэл, нутгийн брэндээ хөгжүүлээд ингээд явж байгаа Хөвсгөл аймгийнхаа хатгал тосгон дээр бас ингээд амьдардаг. Тэгээд Хөвсгөлийнхаа одоо хамгийн тэр ох шимэн болсон брэнд бүтээгдэхүүнүүдээ, тий, далайн ээжийнхаа одоо юу гэдэг чинь сармаа дээлтгээд ингээд ийм сайхан, тэгээд энэ бол хамгийн гоё тийм баг багтай иддэг байсан. Юм ховор байхад бол сармаа дээлтэд бол их гоё чихэр иддэг байсан. Домог мэхэртэй цай гээд мэхэрийн хулгана гэж бол бас их гоё тийм мэхэрийг цуглуулдаг. Хүний ядаргааг тайлдаг тийм цай байгаа. За, далайн ээжийн нэрсний өтгөрүүлсэн шүүс гээд ингээд тэгээ нэрсний чанмал гээд бид нар бол нэрсээрээ жимсээрээ алдартай тийм л ингээд аймаг байгаа. Тэгээд ингээд чанмалуудыг хөх багваа гээд бас ингээд тийм Самрын самартаа хольсон виски. тийм байгаа. За, тэгээд энэ бүх зүйлүүдээ манай өрхийн үйлдвэрлэл эрхэлдэг, бас хуваарь бизнес эрхэлдэг Отхон Баяр. Баяргээ залуу маань бол бидэнд тусгаалan бас ингэж хурж ирж үйлчилж байна, тий. Хөвсгөлийнхэн бол бас хиймортой, хоймор нутгийнхан бол аль болох хэрэглэгчтэй хурж үйлчлэхийн төлөө хичээдэг тийм л ард түмэн байгаа. За, тэгээ бүтээгдэхүүнүүд танилцуулаад үн ханшаа худалдаагаа саягаар амжилт хүсье. За, баярлалаа. За, манайхаа нэг ганцаар бол ийм байна. Би та нарыг ингээд нөгөө нэг олуулаа явж байгаа болохоор нь ингээд бараа бүтээгдэхүүнээ яг нөгөө нэг лангуун дээр байгаа үннээсээ бас нэг та жоохон нэг ганц 2000 төгрөгийн татуу ингэж өгөх гэж ингээд ирлээ. Тэг хямдралтаа, тэгээд яг манайхан нэг гоё жигцтэй хэн шиг олуулаа юм чи нэг нэгээрээ үйлчлүүлчихвэл бас гоё шүү. Тэгээд тэ божигнох шаардлагагүй. Тэгээд энэ гэхээр тийм байхгүй юу? Одоо энэ чихэрнүүд чинь өөр өөр төрөл байдаг байхгүй юу? Энэ болохоор одоо нэг бидний хэлж ирсэн нөгөө нэг юу шиг биш. Зөөл нөгөө нэг яг юу шиг, ирээс шиг байхгүй юу? Энэ болохоор яг нөгөө нэг юу шиг чихэр байдаг. Энэ нөгөө нэг ээзэг байна шүү дээ. Ээзэг шиг, энэ ялгаагүй л чихэр. Тий. Тэгээ энэ нь болохоор эднэр болохоор гаатай тэгээд чихэрлэг гэдэг. Энэ болохоор яг бүр юунаас нь, цагаан нуураас нь ирсэн юутай тийм бичгтэй тийм загас байгаа. Тэ эднэр болохоор ерөөсөө шууд нэг 5 литр усанд найруулад, ерөөсөө тэрнээс бага усанд найруулвал бүр чанар нь их байна. Энэ чинь өтгөрүүлжин сүнс байхгүй. Нэрсний шүү. Тэ энэ болохоор манай аймагт ийгдэг юм хийцтэй, арваатай, сүүтэй цай байхгүй юу? Тийм, ихээр тий. Мэхэр гэдэг нь юу лээ хөө? Мэхэр гэдэг нь нөгөө нэг Тэгж ирж авахгүй. бор нөгөө нэг тос мос холихоор газар үндэс юунаас довн дотроос нөгөө нэг ухаж авдаг тийм байдаг. Өхөр хулган гэдэг ингээд хулган байж Тэгээд энэ болохоор нэг ингээд хүмүүсийг харахад юу байгаад байгаа шиг байна. Энэ самрын хөвтэй холцтой тийм манай брэнд, тий, хос модны самрын ийм юу байхгүй юу? Виски, тэгтээ яг хуу гарац нь бага. Тэгтээ үйлчлэгээ юу нь бол ижилхэн л гэсэн үг. Тэгтээ яг нэг айхтар архийг бол нэг сурталчилмаарг байна. Бусд юмнууд нэг сайн гайгүй ярьж байгаа. Нутгийн брэнд гэдгийг танилцуулж байгаа. Тэгээ энэ одоо та нар чинь далайн ээж яг энэ доотлынх нь хөл дээр ирсэн байгаа байхгүй юу? Тэгээд яагаад хөх байгаа гэд нэрлэлцэн гэхээр, энэ архийг яагаад нэрлэлцэн гэхээр манай энэ хөвсгөл нуур чинь өөрөө ингээ яг босоод зогсож байгаа баавгай шиг хэлбэртэй байхгүй юу? Яг ингээ бүх томоороо, тий. Зураг явдаг шүү. Урт нь 140 км, Тийм, өргөн 40 тийм, км, хамгийн гүнзгий нь бол 247 метрийн гүнтэй. Тэрнээс доошоо ерөөсөө судлагдаагүй байгаа шүү дээ. Ерөнхийдөө тэрнээс ч гүн газар бий. Тийм үү. Тий. Одоо судлагдсан гүн нь хэд гинэ? Хамгийн дээд нь 247 247 км. 60 байгаа. Метр. Айлч шүү. За, тэгээд сонирхсан хүмүүс нь ээлжлээд манай хүнтэй нэг нэг нэгээрээ ингээд тэгээд Уншин дээрмээр. уншин. Тэгээд наймаага хийчихээ. Аа, амжилт хүсье. За, За, баярлалаа, баярлалаа, баярлалаа. ажил орлого нь өндөр байж маш олон. Тэгээд бас нэг зар хэлэхэд одоо маргаашнаас эхлээд завны үйл ажиллагаа нээгдэж байгаа. Маргаашнаас нөгөөдөр ихэд завиа оруулна. Өнөөдөр завь Энэ зунда тий энэ зунда дахиж буцаж ирэх хүн байр надтай холбогдоод би харин надтай холбогдоод хамаг гой газруудаар нь бас надаар заваар аялж болно. Утасны дугаар. Хүчээр өнөөдөр завиа ажиллаж болохгүй юу? Хүчээр. Өнөөдөр чинь маргааш нөгөө нэг сургалт семинар нь болж ээж тэгжээж нээгдэг Аюулгүй байхгүй юу? байдал бүх зүйлээ нэ Тий. Тий. Утасны дугаар хэрвээ нууц биш бол хэлчих. Хүчээр цагтаа 86 97 80 87 манай хүний утас байнга холбогдно. Тэгээ би болохоор ч нөгөө нэг ийш тийшээ явчин далаа дээр хол явчихаар шүлжээгүй болчдөг байхгүй юу? Тий. За тэгээ за баярлаа. За. За ингээ